Тийм л үе байсан. Угаасаа коммунизм үе л тийм л байсан. Зураг, бичлэг, кино бүх юм дээр гарч л байдаг. Тийм үү, ингээд илүү шунал хэрэггүй хүнд энэ дээр гээл бах юм одоо тий чи баян байвал чи бараг хүний дайсан, орчлон ертөнцийн дайсан, тийм үү? Тиймэрхүү маягийн үзэл сурталтай байсан шүү дээ. Коммунизм үе бол коммунист нийгэм бол угаасаа тийм л байдаг. Коммунист нийгэм биш шүү дээ. Өнөөдөр бол бүх зүйл мөнгөөр тоологддог. Ер нь тэр үед ч гэсэн мөнгөөр л хоолундаа авч иддэг л байсан биз дээ. Мөнгө хуримцал хүнд хэрэгтэй. Гэхдээ тэр үед бол өөр байсан байх аа. Өөр байсан гэж хэлээ. Ер нь бол хамаагүй их мөнгө цуглуулахыг хориглодог, мөн үү те, хамаагүй их баяжихыг хориглодог те, тийм үе байсан. Тэгэхээр тэр хүмүүс тэр аав ээж эмээ өвөө зарим нэг хүмүүс чинь бол чамд зөвлөгөө өгч чадахгүй. Тэдний зөвлөгөө буруу шүү, зарим нь шал худлаа шүү. Хүнд буян үйлд юу гэсэн үг? Чи өдөр шөнөгүй сууж хар хүйтэнд явж ямар ч хүнд нөхцөлтэй ажил хийдэг байж магадгүй. Янз бүрийн хүнд нөхцөлтэй ажил хийдэг хүмүүс байдаг ч хэцүү хэцүү ажил хийдэг тийм үү? Хүйтэн.